Сайн байцгаана уу? Сан Франциско хотын Монгол Урлаг соёлын төвөөс Туяа Bliss мэндчилж байна. За, энэ жил Хойд Америкийн морин уурын төв Денвер хотын Ажнаа сургалтын төвтэй хамтран морин хуурын 4-р их наадмыг Денвер хотноо 5 дугаар сарын 8-наас 10-ны хооронд зохион байгуулах гэж байна. Наадамд морин хуурыг шинтэн сонирхогч сурагчид уралдан оролцохоос гадна морин хуур урлаачид, морин хуур судлаачид, мэргэжлийн морин хуур тоглоочид хүрэлцэн ирж маш сайхан өргөн дэлгэр арга хэмжээ болох юм байна. Энэхүү 3 өдөрт бүгдээрээ морин хуураар амьсгалж, морин хуурын ая эгшгэнд хөг нийлж, бие биентэйгээ танилцсан дотносож цагийг маш сайхан хөгжилтэй, цэнгэнтэй өнгөрөөнө гэдэгт итгэлтэй байна. Та бүхнийг морин хуурын 4-р их наадамдаа хүрэлцэн ирэхийг урьж байна. Удахгүй уулзцгаая.